Харамсгаас өрдөчлөн зэргийлэх, бэлэн байдлыг ангах, аврах, хор урсгийг арилгах, сэргийн босох асуудал нь төр засгийн бодлогын хүрээнд тавигдаж буй учраас Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөнд гамшигт хамгаалалт талаар онлайн суур болон хавсарга судалгааг хөгжүүлнэ. Гамшигт судалгааны байгууллагыг тусгай хөтөлбөрөөр хөгжүүлж, эрдэмтэн шинжилгээ, туршил, үйлдвэрлэлийн материалыг бацаг бэхжүүлнэ. Гамшигт судалгаа, эрдэмтэн шинжилгээ, туршил, зохион бүтээх ажлын үр дүнг гамшигт хамгаалах арга хэмжээнд нэвтрүүлнэ гэж тусгагдсан байдаг. Гамшиг судлын хүрээлэн, гамшиг судлын шинжилгээний хөгжүүлэлт гамшигын аюулаас хүн ам, мал амьтан, эд төрөнг хүрээлэн байгаа орчныг урьдчилан сэргийлэх, хор урсгийг арилгах, хойшлуусгүй сэргийн босох үйл ажиллагааны талаар эрдэм шинжилгээ судалгааны ажил гүйцэтгэж, дүгнэлт зөвлөмж гарах, гамшигаас хамгаалах арга хэмжээний шинжилгээний үндсэлийг боловсруулах, үүрэг бүхий шинжилгээний технологийн үйл ажиллагааг дагнан эрхэлдэг эрдэм шинжилгээний байгууллага болно. 2004 онд Монгол Улсын ерөнхий сайдын захирамжаар гамшигаас хамгаалах ерөнхий газрын бүтцэд гамшигын судалгаа, шинжилгээ ба галын шинжилгээний гэсэн хоёр сектөрт гамшиг судлалын төв байгуулагджээ. Үүний дараа 2005 онд онцгой байдлын асуудал эрхэлсэн Монгол Улсын сайдын тушаалаар гамшиг судлалын төвийг онцгой байдлын албаны эрдэм шинжилгээний хүрээлэн болгон өргөтгсөн байна. Монгол Улсын засгийн газрын 2008 оны 4-р сарын 30-ны өдрийн 156 тоо тогтоолоор онцгой байдлын ерөнхий газрын дэргэдэх онцгой байдлын албаны эрдэм шинжилгээний хүрээлэн гамшиг судлалын хүрээлэн болгон өөрчлөлт зохион байгуулсан юм. Иймхүү гамшиг судлалын хүрээлэн боловсрол, соёлын шинжилгээ ухааны яамны улсын бүртгэлд оруулан бүртгэж 65 тоот гэрчлэгээ олгосноор Монгол Улсын төрийн мэдлийн 35 дахь хүрээлэн болсон билээ. Тус хүрээлэн гамшигаас хамгаалах ба гал түмрээс хамгаалах зорилтод суур судалгаа, хэрэглээний судалгаанууд, улсын нөөц, түүний зохицуулалтын талаар судалгааг тогтмол хийдэг байна. Тус хүрээлэн анх байгуулагдсан цагаас хойш гамшиг судлалын өнөөгийн тулгамдсан асуудал, эрсдэл, эмзэг байдлын үнэлгээ, гамшигын менежмент, доктортой хөгжил ба гамшигын асуудал зэрэг онцгой байдлын албаны тулгамдсан асуудлуудаар эрдэм шинжилгээний бага хурд зохион байгуулаад байна. Энэ судлаач эрдэм шинжилгээний ажилтнуудын 23% нь эдмийн зэрэгцэлтэй юм аа. Гамшиг судлалын хүрээлэнгийн судлаач эрдэм шинжилгээний ажилтнууд нь нийт 20 төрлийн ном, гарын авлага, аргачлал, зөвлөмж боловсруулан нийтийн үртэл бодлогод байгаа хүлээ. Гамшигаас хамгаалах туршилт, шинжилгээний ажлыг цацрагийн бохирдлыг илрүүлэх лаборатори, химийн хордлыг илрүүлэх лаборатори, химийн хорд бодисын шинж чанар үзүүлэлтийг тодорхойлох лабораториудад хийдэг ба цацраг химийн хордлол түүний хор урсгийг арилгахад мэрэгжлийн арга зүгээр хангаж лабораторийн хяналт тавин ажилладаг гэжээ. За, гамшиг судлалын хүрээлэнгийн цацрагийн бохирдлын урчлан сэргийлэх лаборатори нь цацрагийн ослын үед голомтод ажиллаж, голомтод одоо ямар төрлийн бохирдлт үүссэн байгааг тодорхойлох, бохирдлын цагийн байдалд цацрагийн тагнуулын ажлыг гүйцэтгэж гарсан мэдээг бол шийдвэр гаргагчдад мэдээлж байх ийм үр зорилготой лаборатори юм аа. Цацрагийн бохирдлоос өрдөчлөн зэргийлэх лаборатори нь цацрагийн ослын бүсэд гамма, бета, цацрагийн бохирдлыг илрүүлэх, цацрагийн бохирдлын жадал эквивалент тунгийн хэмжээг тодорхойлох, цацраг үүсгэж элементийг тогтоох, цацрагийн ослын цагийн байдлыг үнэлэх, цацрагийн тагнуулын ажилд оролцох ба удирдах, шуурхай бүлгийн ажиллагааг зохион байгуулах хүчин чадалтай. Тус лаборатори нь дээжийн цацраг идэвх чанарыг тодорхойлох, цацрагийн төрлийг тогтоох, альфа ба бета бөмсөн урсгалыг хэмжиж, гадаргуугийн бохирдлыг тодорхойлох, шингээгдсэн цацрагийн эквивалент тун, тунгийн чадлыг тодорхойлох, альфа, бета ба гамма цацрагийн бохирдлын жадал, үүсгүүрийн идэвх элементийг тодорхойлох үндсэн үйл ажиллагаатайгаар ажилладаг байна. Онцгой байдлын ерөнхий газрын дэргэдэх гамшиг судлалын хүрээлэнгийн химийн лаборатори, химийн хорд байдлын ослоос үрчсэн сэргийлэх хор уршиг арилгах үйл ажиллагаанд мэрэгжлийн тусалцаа үзүүлж, химийн хорт бодисын ослын үед Монгол улсын бол олон улсын стандарт арга зүйн дагуу лабораторийн хэмжилт туршилт шинжилгээ хийж
хургуужуулах, сармуужуулах устдах үйл ажиллагаанд лаборатори хяналт тавьж, зөв дүнж дүгнэлт гарах үндсэн зорилготой. Монгол улсын нутаг дэвсгэрт үүссэн химийн хорд үдсийн гамшиг, ослын голомтод болон эргэн аж ахуй нэгж байгуулгын хүсэл дээр ирүүлсэн химийн бодис, материалд, лабораторийн туршилт шинжилгээ хийж гүйцэтгэдэг хүмүүс бол химийн лабораторийн эргэн аж ахуй нэгж байгуулгын хайсан, гээсэн, нэр нь үл мэдэгдэг химийн бодис материалыг ямар төрлийн бодис болохыг өндөр наривчлалтай багаж тоног төхөөрөмжөөр шинжилж тогтоодог байна. Галын лаборатори нь гадаадд болон дотоодод үйлдвэрлэгдэж буй барилгын материал, галд тэсвэржилтийг дээшлүүлэх нэвчилгээний бодис зэрэгт туршилт шинжилгээ хийж дүгнэлт гаргадаг ба улсын хэмжээнд гарч буй томоохон гал төмрийн хэрэгт мөрдөн байцаагч прокурор шүүгчийн захирамж тогтоолоор шинжилгээ хааны үндслэлтэй туршилт шинжилгээ хийн эзэн шалтгааны тодорхойлох зорилготой ажиллаж байна. За барилгын материалуудад бол шатдаг болон тэсвэрлэн шатдаг материалуудыг ихэвчлэн туршилтанд оруулж үнэлт гаргаж өгч байна. Шатдаг шатх шингэний бодис материалуудыг одоогоор туршилтанд зөвхөн хөнгөн асах температурыг тодорхойлж байгаа. Мөн түншлэн гал унтраг болон гал унтраг хангуудад хэрэглэгдэж байгаа бодис материал тэдгээрийн шинж чанарыг тодорхойлж гал түмэрдээ тэмцэх газарт хүргэж байна. Мөн эднийг улсын нөөцийн газрын дэргэдэх тосны бүтээгдэхүүний чанарын шинжилгээний лаборатори ажиллаулдаг. Энэ лаборатори нь улсын нөөцийн шатхууны салбаруудын хэмжээнд агуулах, шатхуун түгээх станцын газрын тосны бүтээгдэхүүн хүлээн авах, хадгалах, түгээх зэрэг бүх дамжлагад газрын тосны бүтээгдэхүүний чанарт болон үйлдвэрлэл, хангамж, үйлчилгээний технологийн дамжлагын орчны агаар ажлын байрны эрүүл ахуйн нөхцөлд хяналт тавьж, бүтээгдэхүүний чанар алдагдхаас урьдчилан сэргийлэх арга хэмжээ авч ажилладаг байна. Гамшиг судлалын хүрээлэнд зайнаас тандан судлал, газар зүйн мэдээллийн системийг нэвтрүүлэн хөгжүүлэх, биомэдээллийн технологийг гамшигын удирдлагад ашиглах системийг зохион байгуулдаг зайнаас тандан судлах лаборатори бий. Тус лаборатори нь Шуурхавын удирдлагын хүрээнд Монгол орн тохиолдоод байгаа болон тохиолдож болох гамшигын үед удирдлагыг үнэн бодит мэдээлэл, гамшигын өмнөх болон дараах төлөв байдлыг тодорхойлох Web GIS том мэдээлэлээр цаг тухай бүрдэн хангаж ажилдаас гадна аймаг нийслэлийн онцгой байдлын хилцсийн мэрэгжилтнүүдийн газрын зургийн талаарх мэдлэг түүн дээр ажиллах чадварыг дээшлүүлэх зорилготой ажиллаж байна. Манай лабораторийн зорилго бол одоо зайнаас тандан судлал, газар зүйн мэдээллийн систем, геомэдээллийг цаашид одоо гамшиг ослын нөхцөлд хэрхэн хэрэглэгдлээр судлаа шинжилгээний ажлыг явуулж байна. Цаашид бол одоо зөвхөн өндөр наривчлалын хиймэл дагуулын мэдээг ашиглаж одоо Монгол орн тохиолж байгаа байгалийн болон хүний гараар үүсэх тийм гамшиг ослол сансрын зургаар нь хэрхэн илэрхийлэх вэ гэдэг талаар бол судлаа шинжилгээний ажил явуулж байна. Тус хүрээлэн бүгд найрамдах Солонгос улсын хамтын ажиллагааны агентлагтай хамтарч Монгол улсын гамшиг хамгаалагч чадварыг дээшлүүлэх төслийг 2006-аас 2008 онуудад амжилттай хэрэгжүүлж дууссан. Төслийн хүрээнд хүрээлэнгийн ажлын байрны нөхцөлийг сайжруулах цацрагийн болон химийн лабораторийг шинчилж орчин үеийн тоног төхөөрөмжөөр тоноглож, судлаач, эрдэм шинжилгээний ажилтнуудын мэрэгжлийн ур чадварыг нэмэгдүүлэх, мэрэгжилтэн урж ажилуулах, туршлах солилцох ажиллагааг хийж гүйцэтгсэн билээ. Түүнчлэн бүгд найрамдах Унгар улсын тусламжаар галын шинжилгээний лабораторийн тоног төхөөрөмжийг сайжруулах төслийг 2005-аас 2008 онуудад хийж дуусгасан байна. Олон улсын атомын энергийн агентлагаас тус хүрээлэн цацрагийн болон цөмийн ослын үеийн үндэсний шатгыг дээшлүүлэх төслийг 2006-аас 2007 онуудад хэрэгжүүлэн 15,000 ам.долларын үнэхүйн цацрагийн багаж төхөөрөмжийг нийлүүлсэн. Эдгээрийн дүнд гамшиг судлалын хүрээлэн орчин үеийн шаардлага хангасан жишг хүрээлэн болж чадсан байна.
Иинхүү онцгой байдлын албаны дэргэдэх гамшиг судлын хүрээлэнгийн энэ хамтлал энэ цагийн харуул болон Экорн ард иргэдийнхэн амь амьдралыг сайхан хамгаалах үйлсэд хувийн нэмрээ оруулан ажиллаж байна.